Bueno. Bueno. Samano, ¿y qué horta te eres? Ah, bueno, Samano. ¿Qué horta te eres? ¿Qué horta te eres? За бидний нийслэл Улаанбаатараас удастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. Тэгэхээр энэ юм танд олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүндэтгэе үргэ. За баярлалаа. За манай радиогоор дамжуулаад таны хайрт хадам аав ээж эхчүүд өнөрөөс нь тань зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. За тэгээд хадмуудаас нэлгэсэн мэдчилгээг танд дамжуулж өгье. Юуны мөн охиндоо энэ хөө сайх өдөр мэндийг хүргэе. Мөн олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна. Миний охин бүтээн гэсэн хүслээрээ бүхэл амьдралаа гэрэл туулж болгоно гэсэн сэтгэлээрээ үргэлж босгоны өндөр амжилт руу тэмүүлж яваарай. Хүсэл мөрөөдлөөрөө жигөрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраарай охин минь. Хайртай бүхэндээ баяр хөөр бэлгэлэн хан хорвоог үргэлж сайхан нэмсэглээрээ гэрэл туулж эгүүлж яваарай. Аав ээж нь ийм сайхан охинтой болсондоо үнэхээр их баяртай байдаг. Охиныгоо орлуулж гондоож исэн болоочлаарай. Охиндоо хязгааргүй хайртай шүү гэдэг. А үлзий сайхны дуулсан бэрийн дуу химээх сайхан дууг тантай зориулсан байгаамаа. За баярлаа. За хоёлаа тань зориулсан дууг сонсоод эргээд толбогдё. Та уцаа битгий салгаарай. За. За. Хатмийн босхоор хичин гүрэн алхаж орсон даруухаа. Харцаа буулгаж гарын үзүүр тинэж гүйсэн яруу. Ичлээ уморч тэнгэрс дүүлсэн хуй шувуучиг үнэнчгээр их баярыг цугныш дугуу дэвцэн үйн зөөлөнхөө настай цугулээсэн түүний хэдүүд миний бүгдийг иж дэргэцэж авухаа түшиг болж хани ханжи бүрнийд амьдрсан
Сайхан эмсэглэлээрээ ирээдүгээ гэрэл төлж, сарул ухаанаараа зорилгодоо тэмүүлж, ууж ус сэтгэлээр алдсныг энерж, хоёрл хайраар оршлон зөөлөж аваа минь охин, ухаалаг өөрх охиндоо гэж гаргүй хайртай шүү. Олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг охиндоо хүргэе гэдэг хадам аав ээж эгч дүү нараас нь хайртай бэр охин ичин хоролтой өглөө сэмтчилгээг дөнгөц цаг хүргэлээ. Иргэд ичин хоролтойгоо олбогдъё байна уу? За, мэдчилгээ нь таалагдсан болов уу танд? Маш их таалагдлаа, баярлалаа. За, яг одоо нөхөн өчөөд хадмандтай хандаж хэлэх үг байгаа болов? За, бүгд нь байла. Тамтай бүгд нь хайртай шүү дээ. За, тэгэлгүй яхав. Таны амьдрал энэ рогийн хамгийн сайн сайхан хүнийг үзээ. Амьдрал наад жаргалаар дүрэн ажил үйлсээр өргөж хөдөлмжтэй байхыг хүсэн өрөө. Өнөөдөр баяраа сайхан тэмдэглээрэй. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй та. За, баярлалаа. Баярлалаа.